Явахаас өмнө шүдний эмнэлэг дээр очиод шүд амныхаа тагнаан дээр нэг юм хийлгэсэн чинь ингээд уруул нөгөө нэг тагнаан дээр хүрэхгүй болохоор ярьж чадхаа болчтой юм айгу бөөрхөн яриад байт юм байна. Дэлгүүр очоод тэгээд энэ ч нэрээ дүүжин дайсан тоглоё заа юу. Yes. Тэгээ бид гурав өглөөнийхөө салхилтыг хийх гээд явж байна. Японы хөдөө их гоё байдаг. Ямагуучиг агаар сайхан. Ямагуучид ер нь хүмүүс нөх явдггүй гадуур. Ер нь бид гурвал явдаг. Алхаж явдаг гэж. Тэгээ бид гурвал алхаж явдаг. Бусад хүмүүс дандаа машинтай. Би бол ярих гэж тэ ярьж байна. Өчтөр шөнө бороо орох шиг болсон. Тэгээ нилээ бүрхэг байна гадаа. Okay. Гэтэ гоё байна. Гэтэ гоё наа. Уул нөгөө гүзээлзгэнтэй нэг сэндвич байдаг. Тэрийг авъя гэж бодсон. Байдгүй. Хансуу бол энийг айгуу сайн иддэг. Энэ банантаг идэх юм уу? Би за чат оруулж шүү. Американо, кофе. Кофе. Йоо, Японд ямар амар гоё гоё юмуд идэм бэ? Fuck. ケチャップとマスタードはつけられますか。はい。あ、ありがとう。うん、ありがとう。お釣りとレシートをお受け取りください。 Миний аяллаа Энийг нэг хансуу. bucket list гэж үү? За за за. Юу за одоо би Солонгос явах хаа. Тэгээ Солонгос явах бүтүүл Солонгос явна. Тэгээ би Солонгосоор амар их явмаар байна. Хятадаар явмаар байна. Тэгээ дээрэс нь Монголын 22 дахь юу руу явна гэж бодож байгаа аймаг руу, тийм ээ, Пхукет. За нэг Тэгэл Итали, Европ зөндөө хаасаа Монголоос өөр газар руу л явмаар байна бас. Кофе гоё юу. Энэ юу вэ? Оо энэ хансуу чи Япон болчих. Strong. Энэ юу хийчихв сая? Смути хийцэн үү? Хөлдөөс нь жимс мимстэй смути хийцэн үү? Аа, ありがとうございます. Яг смути юм шиг байна те. Маш гоё амттай. Оо гал гал. Хансуу Бороо нэг Японд хүрээд ирлээ кофе тэрээр авсан. Японд байгаа юм уу? Хансуу Япон явмаар байна. авсан, те? Өсөж байгаа дээ. But I need more money. Японы кофенууд амар тийм хурц биш. Айгу зөөлхөн амттай. Яваарай. Жо дараад байна уу хансуу хүүтэн байна уу? Аа. Чи дараад байгаа юм шүү. Бид гурийн байрлаж байгаа буудлын хажууд ийм нэг гоё хүрээлэн яагаа инээ гэдэг. Харин энэ нөгөө Хоёр удаа. ярьж чадхаа болсон чи ярьж болдгүй. Бидний байрлаж байгаа буудлын хажууд чи тоглолт тоглол хараа яжи. ийм нэг гоё Унууа чи. гоё талбай байдаг. Okay. Яа энэ байшин харсан чи яг Япон аим шиг санд орчлоо. Ийм chicken авсаа. Та над гэхдээ хараа. Та энийг хараа. Одоо энэ том талбайг хардаа. Япон чи манай Монгол Монголын нэг жижигхэн аймаг шиг газар нутагтай улс шүү дээ, тий. Тэг ингээ барилгууд нь бүгдээрээ шахацалтай барьсан. Тэгсэн мөртлөө ингээд нэг хүмүүс зориулсан, хүүхдүүд зориулсан юм талбай малбай бас хөөхөн хөөхөн хаа нэг ингээд байж байгаа байхгүй. Тэгмэд Монголд иймэрхүү юмнууд амар цөөхөн Улаанбаатарт. Амар цөөхөн. Ийм chicken авсаа. 21 амар нэг сайхан яваарай. Бас үнэ. Ямар гоё чийл байна энэ гурав. Вау, ийм авсаа. Би Японд ирэхээр ийм амттай гурилын юм амар сайн иддэг. Дүүжин. Оо энэ нь яаж аа? Оо ийм байсан юм уу? Аа, ийм байсан юм уу? Аа, зөв. Йоо ёо. Энийг яг цогтаах та нар бидний бид гурыг үзээд атаарах гэж хийсэн бах те. Би бүр амар атаарх чинь аа. Ямар сайхан гэр бүл вэ? Fuck. Юу энэ ямар амар гард юм бэ? Йоо. Йоо ёо. Тэ нөгөө төрийн хайр. За okay, энэ бүр амар хол болчлоо. Хансуу хэд цун яах вэ? Та. Ой одоо хоошо тав. Тэр сүнстэй гişээ. Тренд чи ерөнхийдөө Японд сүнс харж ирсэн үү? Нэг. Яа. Энэ их гоё. Хаач юусан халуун юм гарна. Оо миний. Асаах юм? Надаа юу л вэ заа. Нөө сүнсгүй. Зүр кинон дээр л гэдэг баг тий. Хэд вэ? 10. Очиж яасан энэ бүр сурцтай. Аваа сурцсан. За бид бүхнээ байрлаж байгаа буудлал бол энэ. Тэгээ бид нар ирээд 6 хонсон байна. Одоо ахаад 6 хонно. Тэгээ өдрийн бол 10,000 йен гэж байгаа юм. Тэгэхээр яг Монгол мөнгөөр бол нэг 220 мянга. Нэг гэр бүлээр Өдөрт 200 мянган төгрөг. Okay. явж байгаа болохоор яг буудал байрлаж илүү тав тухтай эвтэйхэн байгаа. Манай буудал. Аха. Нөө амар гоё барилга вэ. Харин гэхдээ цогтоох амар удаан аппараттай явчлаа тий. Хизээ авах юм бол нэрээ. Батта батта. Апа басна. Яг манай буудал эдгээр ингээ үнэгүй байдаг. Тэгээ бид нар авч чаддгүй юм уу? Ичээд авч чаддгүй. Үнэгүй байдаг гэж шүү дээ. Crazy. Би бол бүгдийг авнаа fuck. Хамгийн гоё нь мандрин. Гэтэ авдаггүй юм уу? Аа. Тэгээ зайрмагтай. Зайрмагнаас үнэгүй. Oh my god, энэ зайрмагуд үнэгүй гэж штэ. Монголд ямар нэгэн буудал ийм юм нэх юм бол зөв нэг зайрмаг нь 10,000 гэж байгаа шүү нэрээ шүү. Вау. За миний хүн нэг зайрмаг сонгоч. За болчоо. Зайрмаг авчих болчих. Аа. Юу тэгэлээ хансаа? Аа. Тэр Японд тэ жоох хүмүүс амар цөөхөн байдаг гэсэн шүү дээ. Бас хүнтэй. За манай өөрөө ийм хоёр ортой. Энд ч намууна хансуу хоёр унтаа би энэ ч нэ унтж байгаа. Okay. дээгүүрээ ингээд юм тавьдаг нь айгуу гоё таалагдсан. Okay. Айгуу жижигхэн ойлтой. Тийм байна. Өнөр ойл нойл нь ямар жижиг Ийм юм. жижиг хараа. Тэгээ би хаяа яг энэ ч ингээд суучаар миний бас өвдөг бас ингээд ингээд бас хэцүү ингээд Яа, би бас тэх юм байна. Fuck. тэгээ зүгээрээ. Дээшээ доошоо зүүн. Хай. Yes. Ха, проектор. 書いてるので、はいこれどうぞよく Заавар юм уу те? ありがとうございます。 Йоо, гоё хансаа болцсон уу? Өчтөр хансаа энийг кодлаа хийсэн. Эндээс YouTube үзтiin те. Монголынхаа гэрийг санаж байна уу? Аа? Одоохондоо жоохон болон манай угаасаа бүх юм таалагдж байгаа тий. Гой цэвэр агаартай, Ааха. гой хоол хүнстэй. Гэтэ зүгээрээ. Гоё. Хасаа амар харшилтай хэрнээ энд ирээд зөндөө чихэр зарна гэж байгаа нь харшлнаас амар гарахгүй байгаа тий. Айгуу сонио. Тэгэхээр бас энэ хүнсэнд нь жоох учир ах шүү. Чихэр бахтай байдаг ч юм уу. Монгол бол хизээч ингэж нэг бүтэн зармыг идэхгүй шүү дээ тий. Аав нь явчих дээрээ за. Угаасаа зарим юмнууд нь амар калори багтаа хийгддэг баха. Яагаад гэвэл хүмүүс нь амар мэдлэгтэй болсон. Тэгээд байнга авж байгаа юмныхаа ингээ артлыг уншиж байгаа болохоор калори өдр нь амар харж авдаг бах хүмүүс. Намайг ирэхээр хоол идэ. За би одоо сургууль орж Чинзотойгоо уулзчаад тэгээд ирээд хоол иднэ. Өмнө жилийг бодох юм бол ямаагүй чи хүүтэн байна. Ганцаараа явах болохоор Яа яа, өмнө жилийг бодоход гээд гоё юм аа энэ хүмүүс хоёр маяг дугуй гэсэн юм. шүү дээ. Камера барангаа дугуй унна гэдэг чинь бас чадвар. Үнэн. Хаба хаба суба хаба туба. Мики амар сул бичлэгийн амар сул яриадсэн үзээдсэн юм шүү дээ. Манай гоёны захирал. За дууга тавина. Буудлын дууга ах. За сургууль дээр ирсэн дууга байрлуулчлаа. Биеийн тамир орж байгааг. За уучлаарай манайхаа миний энэ хил өө. Миний хил ус хоёр бол болохгүй байна. Тэгээ зүгээрээ. Аа. Миний ус. Миний ус oh shit. Okay. Here we go again. За бол үсээ бүр ингээ хайчи. Үсээ зүг хайчи те манайхаа. Үсээ ингээ зүгээр янзлах болий. Аа тэгсэн янзлаад байдаг ш. Йоо яа харин тий. За тийм байна. За. Гадаа биеийн тамир орж байгаа. Энэ нөгөө нэг хоёр араан дээрээ төмөр хийгээд гол руугаа холбоод энэ тагнаан дээр ийм нэг хавтан хийцэн баггүй. Хавтан ч гэжтэй юм зөөлөвч. Тэгсэн чинь нөгөө тагнаа нь хавтан нөө тагнаанаас наана болохоор хил тагнаанд хүрэхгүй байгаа юм. Тэгээ хил нөгөө тагнаанд хүрэхэ болоод ирэхээр юу яад юм бэ штэ. Яри сайн ярьж Зарим чадахгүй юу? үсийг хил чадхаа болчт юм байна. Ир мэр хэсэг чадахгүй. За манай Япон сургуулийн маань манай Гоён сургуулийн төвөө сур солилцооны хөтөлбөрөөр манай Монгол хүүхдүүд ирдэг. Тэгээд өөдөө биеийн тамир орж байгаа юм байна. Эт ямар хөөрхөн бэ? Йоо юу Японд ийм том ингээд ингээ иймэрхүү одоо зай одоо баг одоо чат одоо энэ дээр гарч байгаа энэ хэсэгчл ингээ Японы баг 1% нь үсттэй. Хаа Япончуудыг харж гин үү? Газар нутгийнхаа бүхэл үтэнд газар нутгийнхаа бүр ингээд биш те 1%-ийг бүр бүхэл үтэнд 1%-ийг ингээд нэг сургуулийн ингээд зааланд зориулж шít ингээд гадаа тоглох талбайд нь зориулж шít. Гэтэл монголчууд 0.1%-аас зориулахгүй байгаа шít. За онгоц явж байна. За манай сургууль жилийн өмнө сайхан байна өө. Юу нөгөө зураг оруулсан чинь Чинзотойгоо видео хийгээд манай үзэгчд бүгдээрээ. За хэр вэ мэдөө? Өө янз юм байна өө. Японы юу нь гоё юм? Энэ нөгөө нэг дүү шүү те. Анкл цогтойгоор ордог. Тэгэл хүмүүсийнх нь хайрцаа, тэгээ хоол нь айгуу дайжгүй. Тэгээд агаар бол угаасаа янз юм. Хамгийн гол нь гоё найзуудтайгаа нэг гэрт байгаад байгаа л айгуу гоё ягаад байна. Гүй харин хөвгүүдэд атаархмаар хараа. Та нар яг ингээд зургуулаа заяо. Нэг өрөөнд ингээ 16 хоног гэхээр амар гоё байгаа байхгүй юу? Ягаад зарим сургууль одоо тийм юм та те. 6 ахиж одоо үгүй энэ амьдралдаа гэж хамт заяо. Аав ээжсэн хоол ингэж яг өөрсдөө хамт байна гэж байх. Тэгээ нөгөө нэг юу яасан? Аа тэнд хараа. Аа тэнд баахан Япон хүмүүс манай Чинзоро харагдахгүй юм уу? Аа ёо ёо хаа гэж штэ. Гал гал. Би нөгөө нэг чамд Япон явахаар болсон гэдгийг оч хэлсэн штэ. За Тэгэхэд тэр видео орсон чи сургуулийнхан чи яаж вэ? А тэр үед бол шуугсан шүү дээ яг үнэндээ. Шуугсан уу? Аа Чинзо Чинзо ста одоо ингэ цогтаахаар дамжуулаад Япон явах гэж байгаа юм уу? Ямар азтай юм бэ гүлэг. Би тэр үед таарах байсан. Сургууль Сургууль шуугсан дээрээс нь холын амаатнууд хүртэл мэдсэн залгаж орж ирсэн шүү дээ. Тийм үү? Тийм би чи бүр гайхаад бид нар чи одоо ямар сонин YouTube үздэг юм бэ чи намайг болоод харчих ингээд. Үгүй одоо үе тоо YouTube-ийг чи хүмүүс амар үздэг болоод байна ганд. Би уул нь Японыг амар муухай бүх чим халуун амьсгалж болохгүй яг Филиппинтэй адилхан юм болов гэж одоо төсөөлөөд исэн чинь яг онгоцны буудлаас буучаал нэг гүнзгий амьсгал авчаал за шүү дээ янз юм байна даа гэж бодсон. Хөөе би зүгээрээ ши те би ингэмээрэн зөө би Япон яваад ши те амар гой бороотой өдөр зөө амар гой бороо нэг намуухан бороотой ч юм уу тийм өдөр би гараад өглөө эрт зөө дуртаа яг хүсэж байгаа SRT ч юм уу амар гой үнэтэй машина түрээслээд зөө нэг өдрийг зүгээр яг цаг агаараа харж байгаа за энэ өдөр л би яг тиймэрхүү мөнгө үрэх юм байна гэж бодоол буудлаасаа гараал амар гоё машин түрээслээл нэг Япон юм мэддэг найзаараа дамжуулуулаад те Японд амьдэрсэн амар гоё нөгөө нэг Япончууд ч одоо нэг дээр үеийн нөгөө нэг хараал идсэн GTR мар тийм ээ дээр үеийн спорт карууд нь алдартай штэ винтэж болсон тэднийг унаал тэгээ Starbucks орж Starbucks-аас юм идчихэл битүү давхиж давхиж байгаа л оройн амар хөрх найз охинтойгоо уулзаа дахиад машинтайгаа ингээл давхиал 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 тэгэл оройн нэг газар бууз зогсоол тамхи татаал тэгснээр шууд рамэ эдэр идэл би яг тийм лайф хүсэж байна Японд очиод би нэг нэр Японд очивол яг тийм л нэг өдрийг өнгөрөөмөр байна. Хоёулаа гоё байсан ингээд Япон сургуулийн урдуур алхсан чи октод тэр цонхоор бислэг мислэг хийгээл хоёулаа хөө. Яг нэг кинон дээр ийм гардаг те. Солонгос Япон кинон дээр те. Яг нэг цонхоор Тэ ингээд нэг нөх хөл бөмбөгийн талбай дээр нэг 10 жилийн октод нь зураг мураг аваад ээ сайн уу мэн нэг байлгүй байсан. Энэ дээрээ од болох гэж. Ээ тэр Чинзоо л гэдэг. Монголчууд уу? Монгол. Ээ манай манай ангийн хүүхдэх шиг байна. Югнөө? Югнэ чи? Пялахгүй. Пялахгүй. Одоо хичээл рүү ороодлаа. Монгол эмэгтэй хүүхдүүд яг ингэж яах чи пялгаж байгаа мó гэдэг байгаа шүү дээ. Энэ бид одоо пялна гэж байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Тэгээ шүү дээ. Аа та нар хэр пялдаг байсан бэ? Би бол амар пялдаг байсан. Би 9 дугаар ангийнхаа төгсөлтийн шалгалтаараа төгсөлтийн тийм ээ 9 дугаар ангийн төгсөлтийн шалгалт гэдэг чинь бүр ингээд төгсөж байгаа шалгалт шүү дээ тийм ээ 10 дугаар анги ахлах анги руу орж байгаа.